Монгол улсын ерөнхийлөгчийн илгээлт, алдар дэхийн одонд ээжүүдийн чуулга уулзалтанд оролцогчдод, эрхэм хүндэд ээжүүд, эмэгтэйчүүд хатагтай нараа, та бүхэнд олон улсын эмэгтэйчүүдийн өдрийн мэндийг дэвшүүлье. Эхчүүд эмэгтэй хүний талаар уянгатай уран сайхан үгсийг өчнөөл бол өчнөөнөөр хэлж болно. Үүнд ямар нэгэн хязгаар байхгүй. Харин би илүү бодтой асуудлууд шийдэлд анхаарахыг хүсдэг. Монгол улсын хүн амын бүтцэд үеийн үед эмэгтэйчүүд эрэгтэйчүүдээс тоогоор ялгүй давуу явж иржээ. Сүүлийн статистикаар хүн амын 51% эмэгтэйчүүд эзэлж байна. Монгол эмэгтэйчүүд эхчүүд түүхийн туршид гэр бүлдээ давамгайлах байр суурьтай байж ирснийг Монголын нууц төвчөө болон бусад сурвалжаас тодорхой харж болно. Их эзэн Чингис хаан дайсаасаа айж үзээгүй хэрнээ өүлэн үжин ихэс бүртөө үжин хатнаас имээж ажил үйлстэй ахуй харилцаанд тэдний мэрэгэн зөвлөгөөг дагаж байжээ. Өнөөгийн эмэгтэйчүүд айл гэрийн жинхэнэ тэргүүн, гол нөлөөлөл, шийдвэрийн цүмд болдог. Гэвч төрийн алба удирдах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоо хангалтгүй байна. Уг нь статистикт итгэх юм бол дээд боловсролтой иргэдийн дийлэнх олох нь эмэгтэйчүүд байгаа юм. Тийм болохоор Монголын төм төмөн ээжүүдийн төлөөлөл, мянган мянган ээжүүдийн цугласан энэ баярын илгээлттэй би эмэгтэйчүүдийн оролцоо манлайллыг улс төрт болон төрийн удирдах албанд бий болгох, өргөжүүлэхийн төлөө бодтой ажлууд хийх санаачлахыг эмэгтэйчүүдийн төрийн бас байгууллагууд болон улс төрийн намуудад уриалах байна. Өнөөгийн Монголын иммунист дүр төрх болцоход байгаа ядуурл, ажилгүйдэл, ёс зүйн шударга бусын золиос нь юуны төрөнд эмэгтэйчүүд болж хуульгүй ёс зүйн байдалд тэд хамгийн төрөнд өртөж байгааг бид эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах энэ өдөр сануулах, засаж залруулахыг шаардах ёстой. Ерөнхийлөгчийн хувьд Улаанбаатар хот аймагуудаар тайрч иргэдийн дуу хоолойг сонсоход эмэгтэйчүүд илүү итгэвтэй, шаардлагатай өндөр байдаг нь ажиглагдж байна. Тэд төр засгаасаа халамж бэлэн мөнгө шаардахгүй байна. Монголчууд, Монголын эмэгтэйчүүд төрөөсөө юуны өмнө шударга ёсыг нэхэж байна. Хуультай, ёс зүйтэй төр шиг төр байхыг хүсэж байна. Эмэгтэйчүүд төрөөсөө ажлын байр шаардаж байна. Тэд эзэмссэн мэрэгжил, ажил хийж олсон мөнгөөр гэр бүлээ үр хүүхдээ өсгөж бойжуулах, сургууль хүмүүжүүлэх, эрүүл сарвал өсгөх тийм нөхцөл зүйд тогтолцоог шаардаж байна. Олон хүүд гаргасан болон бага насны хүүхдээ асарч байгаа мөн өрх толгойлсон эхчүүдэд төрөөс дэмжлэг үзүүлсэн хууль эрхцөө орчин бий болсон сайшаалтай байгаа ч улам сайжруулах, цаашлаад орон сууцнд хөнгөлтэй нөхцлөөр хамруулдаг болохыг ийм боломжийг бүрдүүлэхэд миний бие санаачлагтай ажиллах болно. Эмэгтэйчүүдээ нүүр бардам, эрх тэгш, жаргалтай сайхан амьдрах нөхцөлийг хангаж чадахгүй юм бол улсын хурал, засгийн газар төр гэж байгаад яах вэ? Эмэгтэйчүүд нь төмөн зовлон нэрвдэж байхад сонгогдсон дөшмөд нь үнэтэй машинаар уралдаж, өвөөгөл өөрчлөлт төрийн өмчөөр баталгаа гаргаж суух нь төрийн үүрэг мөн билүү? Эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалахгүй, тэдний хувийн амьдралын нөхцөлийг бүрдүүлэхгүй юм бол сонгуул хийх төшмөдийг сонгохын утга учир юунд байх билээ? Мянган ээжийн баярыг би бүх ээжийн эрхийг хамгаалах, тэдний төлөө дуурах өдрөл гэж ойлгож байгаа. Тийм болохоор хэл гиснээ тэсгэлгүй хэллээ, уучлалт хүсье. Аз жаргал, сайн сайхан бүхний хүсэн өрөө Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулаг гэжээ. Монгол улсын 3-р ерөнхийлөгч намбарын их баяр дараагийн ерөнхийлөгч Цахиагийн элбэгд орж өнөөдрийн ерөнхийлөгч Халтмаагийн Баттуулга бүхэн бүгдээрээ биднийг дэмжиж энд хүрэлцэн ирж сансан бодноо боцноо ярилцж санаа бодлоо хуваалцах баярлаж цэнгэхийг одоо дэмжиж бүхий л талаар дэмжиж байгаад талархаж байна. Монгол улсын төрийн тэргүүн бол Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн тэргүүн байдаг. Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалд
Монголын хүн ам зүй, удмын сангийн асуудал бол хил хязгаар бүрэн бүтэн байх, Монгол улс тусгаар тогтмолтой байхдаа энэ тэнцвүүс ийм одоо чухал асуудал байдаг. Тэгэхээр Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг хангахад энд сууж байгаа эжийн нар та бүхний маань оруулсан хувь нэмэр маш их юм аа. Монгол хүн байхгүй бол Монгол улс оршихгүй юм. Ийм учраас үндэсний аюулгүй байдлынхаа бүрэн бүтэн байдлыг ханганхан суугаа, өнөөдөр баярлахан суугаа, энд хүрэлцэн ирсэн эжийн нар та бүхэндээ аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё.